Монгол банкны мөнгөний бодлогын хороо 2025 оны 3 дугаар сард хуралдаад одоо тэтгэвэр тэтгэмжийн орлого барьцаасан зээлийн хувьд зээлийн сарын төлбөрөө төлсний дараа зээлдэгчийн одоо үлдэх орлого нь амжиргааны доод түвшингээс багагүй байхаар тийм хязгаарлалт тавьсан байгаа даа. Энэхүү хязгаарлалтыг тухайн үедээ засгийн газрын тавьсан саналын дагуу Монгол банкны мөнгөний бодлогын хороо хараат бусаар хуралдаад энэхүү шийдвэрийг гаргасан. Монгол банкны мөнгөний бодлогын хороо улирал тутам хуралдах зохицуулттай байдаг. Энэ удаагийн хурал бол одоо дараагийн хурал бол 6 дугаар сарын эхний 7 хоногт хуралдахаар төлөвлөж байгаа. Засгийн газраас тэтгэвэр тэтгэмж барьцаалсан одоо зээлийн зохицуултыг буцаагаад хуучин гуриманд нь оруулах тийм саналаа албан бичгээр илэрхийлсэн байгаа. Албан бичгийг бол бид бүхэн одоо 6 дугаар сарын эхний 7 хоногт хэлэлцээд шийдвэрээ гаргана. Энхтайван ерөнхийлөгч, түрүүн та бас байхгүй байж Саранчулуун гишүүн асуулт асуугаад хариулт авч чадаагүй. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хувьд нийгмийн дадлын шимтгэл төлдөг байхад зээлд хамрагдаж чадахгүй байна. Хөгжлийн бэрхшээлтэй гэдгээр нь. За энэ чинь ялгаварлан гадуурхалт юм шүү. Танай зээлийн бодлого дээр одоо үүнийг нэмэгдүүлэхийн төлөө юу хийж байгаа вэ гэдэг асуултыг бас асуусан. Монгол улсын одоо үндсэн хууль болон бусад одоо хууль тогтоомжид заасны дагуу Монгол улсын иргэн бол тэгш эрхтэй өөрийн нийгмийн гарал үүсэл одоо ямар байгаа байдлаас үл хамааран хэрвээ тухайн иргэн хөгжлийн бэрхшээлтэй гэдэг үндэслэлээр зээлд хамрагдаж чадахгүй байгаа бол энийг бол одоо ийм яг ийм тухайлсан яг ийм кейс гарсан бол энийг бол Төв банк энэ дээр бол хяналт шалгалтын үйл ажиллагааг явуулж тухайн одоо яг ийм ялгаварлан гадуурхалт гаргасан банк санхүүгийн байгууллага дээр бол арга хэмжээ авна. За, гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн нарийн бичгийн дарга Мөнхзул дарга 3 номерын микрофон дээрээс хариулах уу? За, нийгмийн даатгалын ерөнхий хуулийн дагуу нийгмийн даатгалын сангийн чөлөөт хөрөнгийг засгийн газрын бонд, за арилжааны банкнд хадгаламж хэлбэрээр байршуулах, за эсвэл Монгол банкны үнэт цаас худалдан авах замаар өсгөн арвижуулна гэж <clears throat> заасан байдаг. За үүнтэй холбогдолтойгоор 2011 оны эцсийн байдлаар Капитал банкнд 12 оны 11 оны эцсийн байдлаар Капитал банкнд нийгмийн даатгалын сангийн 10 тэрбум төгрөгийн хадгаламж байршиж байсан байна. За 12 онд 26 тэрбум, 13 онд 79 тэрбум, 14 онд 85 тэрбум, 15 онд 20 тэрбум, 16 онд 15 тэрбум төгрөгийн мөнгөн хадгаламжийг нэмж шинээр гэрээ байгуулж хадгалуулсан байна. За үүнээс хойш шинээр бол мөнгөн хадгаламжийн гэрээ байгуулаагүй. 17 18 онд бол хадгал. За нийтдээ 11 онд бол онд нэг 24.7 орчим тэрбум төгрөг байж байгаад 12 оноос ахиулаад 16 оны хооронд 224 тэрбум төгрөг болтол нэмсэн. Нийгмийн даатгалын санг Капитал банкнд байршуулсан мөнгө. Тэгэхээр түрүүн манай зарим гишүүд та нар энэ мөнгийг алга хийсэн гэдэг лээ. Тэгэхээр байршуулсан байдал нь бол Капитал банкнд байршуулсан дүн нь бол 12-оос 16 оны хооронд 11 дахин нэмсэн шийдвэрийг гаргасан. А үүнээс хойш бол нэмэж байршуулах биш, байршуулсан мөнгөө буцаж авах гэж явсаар байгаад одоо нэг 100 орчим тэрбум төгрөгийн авлага үүссэн. Үүн дээрээ Монгол банктай эрх хүлээн авахч томилоод за ингээд баахан үл хөдлөх хөрөнгө аваад одоо тэр үүнийгээ зарах гээл түрээслэх гээл нэг ийм л ажилтай явж байгаа, тийм ээ, их хамгаалсан сайд. Одоо ч гэсэн яг л нөхцөл байдал бол ийм байгаа. Чингис хаан банкн дээр ч гэсэн яг адилхан нөхцөл байдал үүссэн. Мөнхсайхан сайд бас мэдж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сан дээр ч гэсэн тухайн үед нэг сан байсан учраас яг адилхан шийдвэрээр ингээд байршуулсан юм бэл. Тэгээ одоо үүнийхээ араас л хөөцөлдөж байгаа нөхцөл байдал. За би нэг минут нэг тодруулж идэх нөгөө хувь гишүүнийхээ хувьд. За ажлын хэсгийн дарга Бадамсүрэн даргаас, Бадамсүрэн дарга, одоо ажлын хэсэг ажиллаад нэг их 80 орчим төгрөгийн 37 төсөл арга хэмжээ ажлын хэсгээс дэмжигдсэн байна. Эдийн засгийн байнгын хорооны дарга бас үүн дээр уг нь бас хариулах хэрэгтэй байгаа даа. За уг нь бол энэ жилийн төлөвлөгөөний чинь дагаад ирэх жилийн төсвийн хүрээ батлагдчихж байгаа. Тэгэхээр нэг их 80 төгрөгийн нэмэлт төсөл хөтөлбөрүүдийг баталчаад та бүхэн хаанаас яаж төсвийн хүрээгээ нэмнэ гэж бодож байгаа юм уу? Эсвэл төсвийн зарлагаа яаж бууруулна гэж бодож байгаа? Энэ давхар энэ чинь орж ирсэн юм уу? А эсвэл ирэх жил нөгөө. Алдагдalгүй төсөв батлая гэдгээ болиё гэж бодож байгаа юм уу? Яг энийгээ дагаад төсвийн зардал чинь нэмэгдэнэ шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн байнгын хороон дээр ажлын хэсэг дээр эдийн засгийн байнгын хорооны дарга хариулах уу? Эдийн засгийн байнгын хорооны дарга эсвэл ажлын хэсгийн дарга л хариулах ёстой л доо. Эдийн засгийн байнгын хорооны зардлыг нэг их наядаар нэмэгдүүлэх төсөл хөтөлбөрүүд батлагдсан байна. Тэгэхээр төсвийн өрөөн дээр чи эсвэл өөрчлөлт орно гэсэн үг шүү дээ. Төсвийн өрөө бол яг л энэ ирэх жилийнхаа төлөвлөгөөг хэрэгжүүлэх төсөв л орж ирж байгаа болохоос биш бид нар нэмэж бол төсөв бол байхгүй шүү дээ. Нэг их наяд гэдэг чинь одоо төрийн албан хаагч нар бараг 20% цомхотгол явуулах юм хааш. Эдийн засгийн байнгын хороон дээр уг нь батлагдаад орж ирсэн. За аль аль нь хариулъя тэхүү. За эхлээд эдийн засгийн байнгын хорооны дарга, Сэдвэж дарга, тэгээд ажлын хэсгийн дарга нэмж хариулъя. За гишүүдийн өдрийн амгалан айлтгая. За ажлын хэсэг бол жил болгон байгуулдаг энэ ажлын хэсэг. Тэгээд Бадамсуран гишүүнээр ахлуулсан нэлээд олон гишүүд орсон ажлын хэсэг ажилласан. За улсын их хурлын гишүүд бол өөрийн тойрогтоо хийх ажлаа жилийн ажлын төлөвлөгөөнд оруулах одоо эрх нь бол нээлттэй байгаа. Нээлттэй. Тэгээд 26 онд одоо өөрийн тойрог орон нутгаа хөгжүүлье гэсэн энэ их хурлын гишүүдийн саналыг авахгүй байх ийм эрх бол ажлын хэсэгт байхгүй. Ийм учраас одоо сангийн сайдтай одоо дахиж ажлын хэсэг сангийн яамтайгаа ярьж байгаад тэгээд төслүүдээ бүгдийг эрэмбэлж байгаад бүсчилсэн хөгжлийн бодлогоо бас давхар барьж байгаад тэгээд 2024-өөс 28 оныг хөгжүүлэх одоо. За Бадамсуран дарга нэмж хариулах уу? Ажлын хэсгийн даргын хувьд. За нэгдүгээрт ажлын хэсэг дээр бол энэ импортыг орлох, экспортыг дэмжих эрчим хүчний төсөл, за экспорт аялал жуулчлалыг дэмжих авто замын төслүүдийг шаардлага хангасан зураг төсөвтэй өмнө жилүүдэд одоо тусгагдаад хойшлогдсон байгаа энэ ажлуудыг бол зарчим барьж одоо дэмжих зүйтэй гэж үзсэн байгаа. Нэг. А хоёрдугаарт ер нь их хурлын гишүүдэд хэлэхэд зарчмын зөрүүтэй саналыг тухайн байнгын хороо хуралдахаас ажлын 2-оос дойшгүй хоногийн өмнө хүргүүлэх ёстой. За энэ их хурлын гишүүний хуулиар олгогдсон бүрэн эрхийн хүрээнд ирүүлсэн саналыг бид бол хүндэтгэлтэй авч үзэж нэг үрчлээ хэлэлцсэн байгаа. Яагаад гэхээр ер нь цаг хугацаанд зарчмын зөрүүтэй саналаа гаргаад ажил хэрэгчээр идэвхтэй оролцож байгаа энэ гишүүдийн саналыг бол ер нь бид нар заавал авч хэлэлцэх ёстой хуулийн шаардлагын дагуу гэж үзэж энийг бол хэлэлцсэн. За хөгжлийн бодлого төлөвийн удирдлагын тухай хуулийн 6-гийн 13 дээр ийм заалт байгаа. Улсын төсөв нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд чиглэсэн байх гэдэг. Тэгэхээр энэ одоо бид нар нэг шүүмжлэл хэлдэг. Бадамсуран гишүүний микрофоныг нэмж өгье. Ажлын хэсгийн дарга Бадамсуран. Ер нь яг энэ ажлын хэсгийг бол одоо ахалж ажилласны хувьд бол нэг хийж байгаа дүгнэлт бол энэ эдийн засгийн хөгжлийн яам одоо сангийн яамаа ер нь удирдаж чиглүүлж ажиллах ёстой гэдэг яг энэ дээрээ л одоо маш сайн боловсруулж оруулж ирэх ёстой юм билээ. Эдийн засгийн хөгжлийн яам өөрөө хөгжлийн бодлого төлөв түүний удирдлагын тухай хууль дээр зааснаар эдийн засгийн хөгжлийн яам засгийн газрын чиглэл өгсөний дагуу энэ одоо хөгжлийн жилийн төлөвлөгөөгөө боловсруулад боловсруулсныхаа дараа салбар яам агентлагуудаас одоо санал авч зураг төсөв, тооцоо, судалгаа, санхүүжилтийн эх үүсвэрийн тодорхойлсон ийм шаардлагыг хангасан төсөл арга хэмжээг тусгаж энэ дээр бол хэрэгжүүлж явах шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгээд энэ 2024 оны хөгжлийн жилийн төлөвлөгөөнд хийсэн аудит байна. Энэ аудит дээр юу гэж байна гэхээр улсын төсвийн болон бусад төрлийн эх үүсвэрээс санхүүжих 185 төсөл арга хэмжээнээс 34 төсөл арга хэмжээний хэмжээг л үндсэндээ 24 оны улсын төсөвт тусгасан байгаа байхгүй. Тэгэхээр улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусгасан арга хэмжээний. За Сэддорж эдийн засгийн байнгын хорооны дарга нэмж хариулъя. Санаа зовоод байгаа нь яг ингэдэг юм л да, бас өмнөх жилүүдэд ч гэсэн жилийн төлөвлөгөөн дээр гишүүд маш их санал гаргаад маш их төсвийн үр дагавартай саналууд тавьчихангуут төсвийнхөө өрөөндөө хязгаарлагдаад л энэ ингээ хэрэгжихгүй л болно л гэсэн үг тий. Тэгэхээр үүн дээр эдийн засгийн байнгын хороо тэгвэл нөгөө талдаа зардлаа буулгах байдаг юм уу? Тийм одоо бодлого барьсан юм уу? Эдийн засгийн байнгын хорооны дарга нэмж хариулъя. Ажлын хэсгээс оруулж ирж байгаа санал. Тэгээд байнгын хорооны хурлаар санал хураалтаар олонхоор шийдвэрлэсэн. Тэгээд хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулиар заасан шаардлагыг. Хангасан саналыг хураалгахгүй гэсэн тийм үндслэл байхгүй. Тэр хуулиар техник эдийн засгийн үндэслэл санхүүжилтээ тусгасан саналыг хураална гэж заасан байгаа. Тэгэхээр одоо ийм саналууд зөндөө байгаа. Тэгээ энэ одоо их хурл дээр л хэлэлцэгдэх ёстой. За улсын хурлын гишүүдээс асуулт асууж үг хэлж дууслаа. За, энэ бол 2025.